Тийм газар олон олон компаниуд одоо хийх гэж оролцсон боловч тодорхой шалтгааны улмаас үргэлж зогсон байдалд ордог байсан. За ингээд 2016-аас 20 онд Монгол улсын засгийн газар бүх аймгаа нийслэл хоттойгоо холбох энэ зорилтын хүрээнд хөрсхийн засгийн газрын үед одоо бүгд найрамдахтад ард улсын засгийн газартаа гэрээ хийж хятадын Exim банкны хөнгөлөлттэй зээлээр China Construction Communication Company 18.9 сая доллараар энэ одоо ажлыг энэ Захстан даваан Улиастай тосон цэнгэлийг холбдог 67 км автозамыг хийж гүйцэтгэж байсан. Гэвч яг ковидын үед буюу энэ Захстан давааны замын трасс өөрчлөж маш олон одоо уулархаг хад чулууг бутлах гэх мэт олон бэрхшээлтэй асуудал гарснаас болж 6.1 тэрбум төгрөгийн санхүүжилт шаардлагатай болсон. За энэ одоо хэрэгцээ шаардлагатай санхүүжилтийг оюутны засгийн газар шийдэж ковидын өмнө энэ одоо санхүүжилтийг шийдснээрээ дахин одоо Захстан даваан зам маань ямар нэгэн гацаагүйгээр өнөөдөр бид нар ингэж хүлээж авж байгаа. Тийм учраас одоо энэ цар тахлын өмнө энэ санхүүжилтийг шийдэж энэ замыг цаг хугацаанд нь оруулах боломжоор хангасан Монгол улсын засгийн газар ерөнхий сайд Оюун Эрдэнэ завхынчуудынхаа нийт одоо ард иргэдийн өмнөөс завхан нутагт хайртай бүх хүмүүсийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлж байна.